Манайхан ийм чихэр зарж исэн байлээ. Зарж байсан шүү. Зарж байсан. Одоо энийг яаж идэхийг харуулъя за юу. Энэ аймар хатуу. Энэ цагаан нь идэж болдог. Би одын болгосон. Энэ жоохон байна. Ингээд ийм болчлоо. Би энэ улаанд нь аймар гоё дуртай. Энэ шар. Идсээр байгаад ингээд дуусгаж байна дөө. Улааны түгэд идсэн. Ингээд хазаад байхаар энэ цагаан аймар зүйл цагаан нэвж болохоор зөөлөн байдаг юм байлээ.